За өдрийн мэнд өнөөдөр бидний урилгыг хүлээж аваад Монгол Улсын их сургуулийн багш Баяр Цэцэг маань ирээд байна. Тэгээд Баяр Цэцгийг товчхон танилцуулах юм бол Америкт магистр хамгаалсан, Нидерландын Генцийн их сургуульд докторийнхаа зэргийг хамгаалсан. За тэгээд докторийн сэдвийг нь ерөнхийдөө хөрвүүлэх юм бол Улаанбаатар хотын гэр хорооллын нийгэм орон зайн тусгаарлалт нийгмийн ажил гэсэн ийм сэдвтэй сонирхолтой бөгөөд чамбай ажиллагаа. За одоо Баяр Цэцэг багш маань их сургуульд ажиллаад 10 гаруй жил болж байгаа. Тэгэхээр энэ хүн маань одоо 3 төвд судалгааныхаа ажлыг бичижсэн ийм туршлагатай. За дээрэс нь олохтой зэрэг одоо би юу гэдэг их олон цаг хичээл заагаад үндсэндээ нөгөө ярьсаар агаад нэгжин дуусаад за цэнгэн суух гэж байгаа утас шиг ингээ гараа явж хахад Баяр Цэцэг багш эсрэг талын өрөөнд зохин өдөө хичээл заах гээд гүгэд орж идэг. Тэгээд дунд нь олохтой зэрэг сайн байна уу багшаа гэд нэг гоё инээдэг. Тэгээд тэрүүхэн оронд одоо юу гэдэг надад хүч өгөөд одоо ингээд нөгөө ядарсан явж байгаа хүмүүс оюутнуудтай нэг тэрийг харуулахгүй за уруу татахгүй байх тийм хүчийг тэрүүхэн хооронд өгчөөд явчихдаг юм багшаага. Тэгээд тэрийг өөрөө мэдэхгүй ч хийж магадгүй. Тэгэхээр өнөөдөр та бүхэнд ийм нэгэн эрдэмтэн бүсгүйг яриулахаар энэ нийгмийн шинжлэх ухааны докторийн судалгааны диссертац бичих талаар туршлагын хуваалцахаар тэгээд урьж ирүүлээд байна. За баярлалаа. Ингэж өөрийгөө ингэж танилцуулах сонсоогүй байна. Баярлалаа. Би нэг багш жоохон андуурсан Нидерландд биш Бельгийн. Бельгийн гэсэн бол тэнд байсан. За тэгээд та бүхэндээ өнөөдрийн энэ өдрийн амглан ялахыг авахныхаа тэгээд докторийн судалгааны диссертац бичих нэгэд яг их тийм техник чанартай юм шиг тийм бид нэр бичвэрийн скил шаардсан, ур чадвар шаардсан техник чанартай ажил хийж байгаа юм шиг нэ яг ингэ суугаад бичихээр бас юу болдог вүлээ бүгдээрээ л тодорхой хэмжээтэй процессын даван туулаад явж байгаа хүмүүсийн цугласан байх гэж бодож байна. Тийм болохоор цуглантай хэсэгч байгаа бас тий одоо сонирхолтой ч хэсэг байдаг. Тэгэхээр зүгээр бас нэг бичээд гаргаад тавьчихдаг байсан бол хэдүүлээ бас өнөөдөр цуглаад заавал диссертац бичих тухай ярих шаардлага байхгүй байх л та. Тэгэхээр сонирхоо цаг зав гаргаад оролцож байгаа та бүхэндээ бас талархлаа баярлалаа. Тэгээд өнөөдрийнхөө танилцуулгыг би яг дараах ийм агуулгын хүрээнд ярьчих гэж бодсон. Тэгээд таад маань асуулт байвал дотроо бодож байгаа дараа нь илүү нөгөө чөлөөтэй амжилттай асуугаад ярилцаад явчих гэж бодсон. Яг докторийн судалгааны ерөнхий үйл явцыг яг та бүхэн бүгдээрээ л сурж байгаа сургуульдаа болол ихтэй сургуулиудаар докторийн судалгааны үйл явцыг үүсгэдэг ерөнхийд мэдж байгаа. Гэхдээ хэдүүлээ энийг эргүүлээд нэг яг би одоо МОИС-д ажиллаж байгаа учраас МОИС-ийнхаа жишээн дээр энийг илүү ярьсан л да. Гэхдээ их айхтар онцгой одоо та хэдийн маань сурж байгаа бусад сургууль дээр их зүрх зүйл их хол байхгүй болов уу гэж бодож байгаа. Тэгээд энэ үйл явц болгон дээр бидний нөгөө бичих процесс яаж уялдах вэ гэдгийг үйл явц болгон дээр задлаад ярих гэж бодсон. Тэгэд энэ агуулгыг бодож байхдаа яхаа нөгөө AI-аас бас асууж үзсэн л дээ. Би өнөөдөр AI-аас арай одоо илүү өгөх юм уу те арай өөр зүйл та бүхэнд юу ярьж өгч чадах юм бэ би юу нэ гэж бодоод одоо ч ингээд хүн болгон AI-аас асуугаад бас бичвэл бичиж штэ те. Гэтэ AI-аас асууж үзсэн аюу тийм товчхон тийм тойм зүйлүүд хэлээд байлээ. Тэгэхээр өнөөдөр аль болох хэдүүлээ жоохон нотгшоон ороод те үйл явц болгон дээр нь задлаад тэрэн дээр бичих процесс яаж наалтаж орж ирэх вэ гэдгээр нь харуул арай бас нэг тэ өнөөдрийн энэ цаг зав гаргаж суусны хэрэг бас та бүхэнд гарах юм болов уу гэж бодсон. Тэгээд МОИС-ийн болон гадны ганц нэг сургуулийн жишгийг бас жишээ болгоод ярих гэж бодлоо. Тэгээд ерөнхийдөө хамгийн сүүлд нь ерөнхийдөө энэ бүх процессын эцэст гэх юм уу биднэрт ер нь анхаарах тийм генерал анхаарах юм ерөнхий санууштай зүйлүүд юу байгаад байгаа юм бэ гэдгийг бас ярих гэж бодсон. Тэгэхээр үйл явц дээр за энэ бол би өөрийнхөө нөгөө хамгийн сайн мэдхтэй өөрийнхөө тэнхмээ өөрийнхөө сургуулийн жишээг аваад ирсэн. Таад маань энийг бас их танил санаж байгаа. За сэдвийн хилцүүлэхээс ерөнхийдөө эхэлдэг те сэдвийн хилцүүлдэг за сэдвийн хилцүүлэлт бас зүгээр ороод нэг сэдв яриад гараа авчдаггүй бид нар ч юм бас тэгэл
шалгагддаг штэ тий судлагдсан байдлын тоймоо хийсэн юм уу? Сэдв яагаад сонгож байгаа энэ сэдвийг ер нь тий сонгох болсон шалтгаан ч юу, асуудал ч юу ингээл ярьдаг. Марцнаас би бас нөгөө илүү их тийм нөгөө чанарын судалгаа талаас нь ярих илүү тийм индуктив хандлагатай. Тэгээ зөвхөн нийгмийн шинжилгээ ухаантаас хамаатай зүйлсүүд ярих байх шүү. Өөр чиглэлийн хүмүүс сууж байгаа бас жоохон сондгоо сонсогдож магадгүй. Тэгээд дараа нь бол энийг давсны дараа бид онл арга зүйн хэлцүүлэгт ордог тийм. Онл арга зүйн хэлцүүлэг явагдана. За бас амаргүй тийм онл дээрээ шүүгдэн онлын хэлцүүлэг өрнүүлнэ гэдэг бол бас тийм амархан ажил биш байдаг бид нар бүгдээрээ л мэдж байгаа. Арга аргачлалаа танилцуулдаг. За ингэсний дараа эрдэм шинжилгээний өртөгсөн семинар буюу одоо судалгааныхаа үр дүн эхний байдлаар тийм одоо зүгээр эхний байдлаар танилцуулах ийм одоо шүүмжийн хэсэг рүү бид нарыг одоо оруулдаг шүү дээ. За ингэсний дараа одоо урьдчилсан хамгаалт юм уу жинхэнэ хамгаалтын талаар одоо яриа үүсч эхэлдэг тийм та бүхэн зүгээр эргүүлээд сануулгах иймэрхүү процесс ерөнхийдөө ихэнх сургууль дээр төстэй ижил байгаа болов уу гэж бодож байна. Манай их сургуулиудын хувьд бол тэр хэдүүлээ нэг бүрчлэн үе шат болгон дээрээ задлаад аваад үзье. Сэдвийн судлагдсан байдгийг тань. За literature review тийм бидний мэдэх. Энэ одоо мэдгүй миний хувьд миний өөрийн хувьд бол намайг бол нэлээд зовоосон хэсэг энэ байсан. За гэрлийн номтраач гялах болох гэж байна. Нэлээд одоо юу өөртөө чадсан хэсэг энэ байсан. Би бол literature review дээр өмнө хэлэхэд бүтэн жил зарцуулсан. Надад бол тийм амархан байгаагүй. За судлагдсан байдлын тойм гэхээр хэдүүлээ ерөнхийдөө нөгөө яг юу хэлээд байна вэ гэхээр өмнө хийгдсэн ажлын л тийм эрдэм шинжилгээний ажлын тоймыг бид нэр бэлтгэж гаргах гэдэг байгаа шүү дээ. Тийм яг хамгийн одоо хар үгээр ойлгох юм бол эрдэм шинжилгээний ажлын тоймыг гаргана. Энэ дотроо тойм зүгээр гаргаад зогсохгүй дараа нь мэдээж нэг ангилал бүхий дүгнэлт хийж өөрт хэрэгтэй тийм өөрийн судалгаанд ашигтай нэг тийм ангилал боловсруулаад тэрнийхээ дагуу бас нэг тойм дүгнэлт үүсгээд тэр дотроо ангиллууд дотроо магадгүй нөгөө олон судалсан пейперүүдээ тий одоо судалгааны чиглэлүүдээр нь ангилдаг ч юм уу иймэрхүү ажлууд хийгдэж таардаг. Энэ явцад хамгийн чухал бидний анзаарах зүйл нь болохоор нөгөө цаашаа судлагдах орон зайг одоо мэдэх тодорхойлох тий gap analysis гэж байна. Gap-ыг одоо нөгөө олон судлагдсан байдлын тойм дундаас мэдэх тий. За энийг бол хангалттай судалсан юм байна. Энд бол жоохон судлагдаагүй байт юм байна. Миний сэдв энэ хэсэг рүү орвол одоо юу гэдэг эрдэм шинжилгээний хувь нэмрийн хувьд арай одоо илүү тий хэрэгтэй ажил болох нэ гэдгээ одоо мэдхийн тулд цаашаа судлагдахын орон зайг одоо мэдэх тогтоох identify буюу мэдэх тогтоох маань энэ сэдвийн судлагдсан байдлын тойм дээр гарч ирэх нэлийн одоо чухал хэрнээ хэцүү бас тийм амар биш те тэр болгоныг уншаад гад тодорхойлно гэдэг бол бас тийм амар биш. Тэгээ эндээс бид нар одоо те миний те таны ажлын одоо энэ эрдэм шинжилгээний энэ оруулах хувь нэмэр юу юм бэ гэдгээ анзаарсны үндсэн дээр магадгүй сэдв сонголт одоо энэ дээр ярих боломжтой болж эхэлж байгаа. Яг чинь сэдв сонголт гэхээр энэ зүгээр миний хувийн бодлолдоо эхлээд ингээд сэдвээр ингээд бариад гүгээд те ингээд дарцаг шиг сэдвээр бариад ингээд яваад идэг. Судлагдсан байдлын тойм хийж байхдаа энэ дараах үе шатуудыг даваад сэдвээ сонголтоо хийвэл одоо ёстой тэр нөгөө нэг те хоосон орон зай дээр миний сэдв яаж наалтаж орж ирэх юм миний хийх гээд байгаа ажлын үнц нь юу вэ гэдгээ одоо мэдэрсэн хэрэгтэй сэдвийг барьж авах юм уу гэж бодоод идэв. Түүнээс одоо би ямар сэдв сонгох вэ багшаа гэд манай оюутнууд тийм тэлдгэлтэй тийм зүйл гардаг. Тэгэд ингээд хамгийн түрүүнд нөгөө нэг сэдвээ эсвэл барьж авчаад үгүй энэ миний амьдралтай айгүй наалтсан сэдв байхгүй. Би энэ сэдвээр хиймээр байна гэдэг ингээд бүр ингээд зүтгээд яваад идэв эсвэл. Үгүй эн чинь ингээд зөндөө ингээд юу тийм те хандсан судлагдсан. Одоо чиний орон зай байхгүй юм биш үү? Одоо яах вэ гэдэг ахтал. Үгүй энэ одоо аюу хэрэгтэй. Манай хамаатанд ийм хүн байдаг. Манай одоо те үеэл ийм байдаг. Тэг ингээд миний амьдрал тустай учраас бас би энийг одоо сонгомоор байна гэж үнэхээр гээд бас ингээд яваад идэв. Бас нэг тийм яг үндэслэх мөндлөлтөө гэхдээ эрдэм шинжилгээний талаас нь авч үзвэл үнц нь юу юм бэ чинээс идэв. Тэг яг амьдралд ч холбоотой байж болно. Гэхдээ докторийн ажлын нэг одоо бакалавр магистрийн түвшний ажлаас ялгагдах онцлог бол ерөөсөө эрдэм шинжилгээний чанар байгаа шүү дээ. Эрдэмлэг байдал байгаа тийм. Тэгэхээр бас хамаагүй өөрийн нөгөө хувийн туршлагаар ч гэх юм уу сэдвээ сонгочоод тэрнээсээ салж чадахгүй судлагдсан байдал хандсан байхад
ингээд хэцүү байдалд ороод яваад байх бас өрөөсгөл юм шиг санагдаад байна. Тэгээд за нөгөө бичих үйл явц маань энэ дээр яаж орж ийн гэхээр судлагдсан байдлын таймер хэмжүүлж болж байна. Би бол бүтэн жил чардаж элдэг янз болж байгаа ч юм уу болохгүй ч юм уу ингэж нэг нохож явж иж судлагдсан байдлын таймер болоод хэвлүүлсэн. Доктор сурч явах явцдаа. Тэгэхээр энэ маань миний нэг одоо баг бүтэн ингээд нөгөө бүлэг маань судлагдсан байдлын тайм дээр хэвлэгдээд гараад ирчихэж байгаа. Тэгэхээр би нөгөө бичих процессыг сүүлд эхлэх биш эхнээсээ судлагдсан байдлын тайм хийж явахдаа за би энийг хэвлүүлж чинь гэж бодоод бичээд эхэлчихээр нөгөө бичих процесс бийд чамар судалгааны маань нөгөө нэг те шугамж бас их болигаа тазаагаад авахгүй надад ойлгомжтой байдал үсээд явах. Ийм ач холбогдолтой байсан. За энэ дээр юун дээр сэдвийн судлагдсан байдлын тайм дээр хүнд санагдсан надад хэцүү байсан гэдэг байгаагийн шалтгаанууд бол миний алдаанууд ерөнхийдөө энд байж байгаа. Энэ судалгааныхаа хүрээг мэдгүй цаг алдах хит олон судалгаатай танилцсан. За хажуудах зурган дээр үзүүлсэн шиг одоо тортой усрууд живдэг. Ерөөсөө сонирхолтой санагдсан пейпер болгоныг даунлоод хийгээл те нөгөө харда дүүрт хадгалаад байдаг. Би бол ерөөсөө яг ийм байсан. Тэгээд миний судалгааны сэдэв салбар дундагч байсан. Нийгмийн шинжилгээний салбар дундын социологи нийгмийн ажил антрополог орж ирсэн. Тэгэхээр нөгөө тухайн салбаруудад миний тэр сонирхоод байгаа сэдэв яаж судлагдсан бэ гэдгийг тодорхой хэмжээнд ми гар хурж бас үүсэх ёстой болсон. Тэнгүүд бүр ингээд хүрээгээ алдаад явж гисэн. Бүгд хамаатай ч юм шиг санагдал, бүгдээрээ хэрэгтэй юм шиг санагдал. Тэнгүүд чинь толгой ирэх штэ тий сүүлдээ бархаа байгаад би ер нь юу хийгээд байгаа юм болоо гэдэг нөгөө ойднуудад докторийн ойднуудад төрдөг мэдрэмж тэрнээс үүсэлт юм уу ч гэдэг. Тэр нөгөө хүрээгээ барьж аваад миний судлах ажлын хүрээ ерөөсөө энэ гэж барьж аваа. Тэр хүрээндээ тий нөгөө литератур буюу нөгөө хэвлэгдсэн эрдэм шинжилгээний ажлуудаа түүж хараад тэр эрдэм шинжилгээний олсон ажлуудаасаа магадгүй дараагийнхын хөөж буюу тэгж явал илүү бас хит олон судалгаараа орох биш тоймтой хэрэгтэй судалгаараа орох. Буюу одоо яг надад хэрэгтэй гэснээр барьж авах. Тийм ач холбогдолтой байдаг. Тэгэхээр бидний нэг гаргадаг түгээмэл гаргадаг алт бол энэ юм шиг бас харагдаад байгаа. Ойднуудын түгээмэл одоо ажиглагддаг зүйл нь тийм. Хоёрдугаарт нөгөө бидний энэ нөгөө нуршуу хамааралгүй хэсэг ихтэй бичдэг байдал. Одоо бичиглэл ярьж байгаа юм чинь тийм хэдүүлээ нуршуу буюу descriptive буюу хүрнэ гэсэн. Ерөөсөө ингээл оршоол хүрнэл яваал гэдэг. Яг энэ судлагдсан байдлын тоймыг яагаад чигээд байгаа юм, хинт хэрэгтэй, чиний ажилд ямар хэрэгтэй гэдгээ хэлэхгүй ингээл ерөөсөө бичээл гэдэг, оршоол гэдэг. Тэгж нэлээд уншсны дараа энэ судалгааны юм болж байгаа гэдэг ингээд дүгнээд эхэлдэг те. Эсвэл хүрнэ өгүүлсэн буюу одоо юу гэдэг бидний хамгийн их энэ магадгүй манай монгол хэлний одоо нөгөө бидний багада бичиж сурсан бичиглэлийн стил эсвэл ийм юм болов уу гэж би бодсон. Их алсаас ингэж бичдэг. Айгүйг оршдог. Тэгэл за бүр ингээл хувьсгалын үеэс бичээл те. Их ойртлоо гэхэд арчилсан хувьсгал руу орж ирнэ. За бүр ойртол атгаа гэхээр одоо юу ч үгүй те. Яаж игээл нэг 10 жилийн алсаас ингээд бичих гэж айгүйх юм одоо оршил ихтэй бичдэг бидний нэг юу юм шиг байна. Сурсан арга барил, бичиглэлийн арга барил ерөөсөө энэ юм шиг байна. Тэгээд гадны сургуульд бол мэдээж энийг нөгөө хүлээн зөвшөөрөхгүй шүүмжлээд эхэлж байгаа юм л да. Яг яах гээд байгаа шууд хэлээч. Эхний 2-3 үлбэр бичгэдэл чиний бичсэн зүйлээс би юу унших гээд байгаагаа ойлгомоор юм. Битээ ингээд оршоод байгаад тий. Тэгэхээр энэ гүүрний өгүүлсэн буюу нөгөө дараагийнх нь болохоор яг нөгөө ийшээгээ дагуулад явчихж байгаа. Анализгүй байдал эндээс үүсв. Одоо за анализ хийхээр одоо юу гэдэг нь бүр ингээд дүн шинжилгээ хийгээд хүмүүсийн хийсэн эрдэм шинжилгээний ажлыг учиргүй базаад дүгнээд өөрөө бүр ингээд дүгнэлт гаргаад бичих гэж байгаа юм биш тий. Энэ анализ гэдэг нь тодорхой хэмжээнд аналитик хандаад нөгөө судлагдсан байдлын тойм дээрээ тий одоо юу ч үгүй судлаач тэр ингэж 2006 онд судалсан бол судлаач одоо тий 2010 онд ийм болгож ингэж өгчүүлжээ гэдэг ингээд их айхтар бүр нүгэлхээсээ илүү ямар аналитик шинж чи эндээс харж ирвэ, ямар шинж тэмдэг, ямар паттерн гэж ярьдаг шүү дээ. Гадныхан паттерн буюу ямар хэв шинжийг энэ одоо үзэж судалсан эрдэм шинжилгээний материалуудаас анзаарагдаад байна вэ гэдгийг харж ингэж жоохон базж бичиж сурмаар юм шиг. Тэгэхээр энэ
би бол энийг яг нийтдээ байдаг бидний одоо нөгөө 10 жил сурсан манай Монгол бичиглийн аргатай зөрдөг юу юм болов гэж анзаараад байна. Арга барил юм болов гэж. За ингээл нөгөө нуршаалтай ингээл бүр нүгэлэл яваад ахар чинь нөгөө өөрийн судалгаанд хамаарал бүхий ангиллаа үсгэж чадахгүй, азаж чадахгүй. Юу надад хэрэгтэй вэ? Би аль хэсгийг нь барьж цааш нь өгдгийг хэрэгтэй тий. Эсвэл нөгөө gap гэдэг яриадсан нөгөө хумзаага мэдэрч цаашаа судалгаагаа өөрчлөх гэдгээ мэдхгүй төөрөх, шантрах. За ингээд нөгөө нэг судалгааны орон зай тогтоож чадахгүй байдалд орох тий. Тэгээд иймэрхүү байдалд бол яг докторийн оюутнууд бол ихэнх нь ордог байх энэ бас их тийм юу гэдэг түгээмэл анзаарагддаг бидний бас нэг тийм хар нөхрөн унсан чим шиг тийм сонир мэдрэмж төрүүлдэг хэсэг бол энэ дээр гарч ирээд гэдэг юм шиг байна. Яг юуны тойм болвол судалсан байдлын тоймыг за юу юм бах те намын сан хэдэн сар суугаал те өөрийнхөө сэтгэлээс ажлууд байл хараад биччихээчтэй. Тэгэхээр бас болохгүй байна. Яг тэгээд гүр нүгэлээл бүгдийг ингээл те зүгээр ингээд тэгжээ ингэжээ гэж бичээд хаад би тэгээ юу гэж гэсэн асуулт мэдчихэж байгаа байхгүй. Тэгээ юу за наад хүмүүс чинь судалсан юм байна. Тэгээд яг юу гэж чи яг яах гээд байгаа юм гэж хараад байгаа нь гэдэг асуулт мэдчихээд байна те. За хэдүүлээ цаашаа сэдвийн онл авсан үндэслэл гэсэн нэг үе шат руугаа ороо. За ингээд судалсан байдлын таймад авахаар дараагийн зүйл маань онл авсан үндэслэл дээрээ шүүгддэг хэдүүлээ те. Энэ дээр ч гэсэндээ нөгөө бичих үе шат маань явцарлаа. Энэ дээр яг төстэй нөгөө баримтчгийн судалгааны үе дээр төстэй болвол онлайн судалгааны тоймоо гаргахын тулд ч ялгаагүй дахиад уншина гэдэг лээ те. Дахиад нөгөө том эрдэм мэдлэгийн нөгөө саналуугаа орлоо, янз бүрийн онлайн зүйлүүд уншлаа. За англи бүхий дүгнэлт өөртөө зориулаад хэдэн категори ч юм уу үсгээд ингээд онлайн ч юм уу ч гэсэн тавиад явлаа. Ингэж яагаад нөгөө онлын үзэл баримтлал доторх орон зай дахиад тодорхойлох хэрэг энэ дээр гарч ирж байгаа. Ямар гэп байна. Энэ онлоор юу гэдэг юм бэ те бас зөндөө хэм бичигдээ зөндөө ажлууд хийгдээд одоо бүр бас ялгаагүй одоо ханчжээ ийшээ эрдэм шинжилгээний ажил хөө болсон юм байна. Гэвэл заавал би тэр онлыг одоо багчлаа л те би зоогоо тэнд байгаад ах хэрэг байна уу? Өөр зүйл рүү арай одоо орон зайтай өөр зүйл рүү орох хэрэгтэй юм гэдгийг мэдрэхийн тулд ялгаагүй 1-2 дугаар уншдаг бид нар зайлшгүй давхал хэрэгтэй болж байгаа. Уншин ухам бичин те ингээд 4-р шатанд очихоор за гэпа тодорхойлоод за энэ онлог сонирхолтой байна. Энийг ерөөс энэ өнцгөөс нь те Монголын одоо юу гэдэг одоо за миний судалгаагаар гэр оролт хийж өгдөг байдаг те нөхцөл судалсан зүйл байхгүй юм шүү дээ. Гэж олж тогтоовол багштайгаа ярьж хагаад миний одоо энэ те онлын онл хувь нэмэр оруулж чадах хувь нэмэр маань энэ юм байна. Би ерөөсөө ийш авъя гэж одоо те мэдэрч хийх энэ үе шат руу орж байгаа. Энэ дээр мөн адил нөгөө бичих процесс маань ялгаагүй явагдаад онлын эсээ хэвлүүлэх ч юм уу те онлын одоо өгүүлэл бичээд дотоод гадаадын сэтгүүл эрдэм шинжилгээний юм одоо хэлцүүлгүүдэд бас оруулаад бүр батлаг одоо би энэ яг онлыг барьж аваад явна гэдгээ одоо шийдэгүүч гэсэн иймэрхүү одоо хэлцүүлгүүдэд ороод бас те хүмүүсээс сэтгэлийн сонсоод энэ иймэрхүү онлоор ингэж ажилласан байхыг энэ онлж ингэж үлдсэн байхыг та нар юу гэж бодож ингээд бас хэлцүүлгүүдэд оролцоод явах нь өөрөө бас бидний нөгөө гуравт дурдсан тийм нөгөө орон зайгаа олж авах өөрийн орох хувь нэмэр оруулах тийм энэ орон зайг олж авах бас их тусдаа ийм процесс байгаад байдаг. Тэгэхээр онл арга зүйн үндэслэлийн энэ үе шат дээр ч гэсэндээ нөгөө бичих процесс маань энэ үе шат дээр бас яваалаа. Бидний нэг гаргадаг бас нэг түгээмэл алдаа бол би төрүүлээ слайднаас төрүүлээд ярьчлаа гэдэг нөгөө санаанд орсон дээр нөгөө юу манай оюутнууд яг түүхээр зарим нь ингээд бичихгүй явж байгаад тэр хойно за одоо зүгээр юм багшаа би нэг одоо тий 6 сар маа ингээд ерөөсөө хичээнд ороод гарахгүй нам суугаад биччихин бүгдийг нэгтгэл биччихин тэгж ярьдаг. Эсвэл ингээд процесс дундаа үе шат болгон дээр бичээд явах нь чамд бие амар тий сэтгэл санаанд амар сэтгцэн эрүүл мэндийн хувьд амар ийм байх уу эсвэл одоо тийм сүүлийн 1 жилээ ингээд яс суугаад бүх юм барьж аваад бичих гэж суух нь амар байх уу гэдгээ
бодож үзмээр юм шиг. Мэдээж ихнийх нь амар шүү дээ. Яаж ч бодсон процесс дундаа бичээд яваад байх нь бүгдийг нэг дор буцаагаад ингээд эвлүүлээ те пас шиг эвлүүлээ тавьчихад мэдээж бий даа. PhD хийхийг бол permanent head damage буюу те бидний тархинд мөнхийн гэмтэл учруулдаг сурах процесс гээд юугаар одоо ашигнаад бичсэн яваад байсан шүү дээ. Нэг талдаа бас үний юм шиг хэрвээ энэ процессыг ингээд нөгөө зөв төлөвлөж чадахгүй бол бид нар яалтчгүй нөгөө permanent head damage буюу сэтгцэн эрүүл мэндийн асуудалд ороход бол их амархан байдалтай болж хувирна. Тэгэхээр тэ ичээнд орж байгаа дээр бичдэг арга бол ер нь би бол тэрийг хувьдаа бол хамгийн аимшигтай арга гэж үзээд байдаг. За цаашаа яваад сэдвийн арга зүйн үндэслэл рүүгээ орно гэдэг тэ. За юугээ баримтчгийн судалгаа буюу судалсан байдлын тоймоо тодорхой хэмжээнд хийцэн онлын хувьд бас хөрхэн судалгаа хийцэн бол одоо би арга зүйгээ яах юм болов. Тэгэхээр нөгөө судалсан байдлын тойм маань байж гэн тэ энэ хоёр 1-2 дугаараа хийцэн энэ хоёртойгоо нийцүүлсэн эхний хоёртойгоо нийцүүлсэн судалгааны арга зүйн сонголт руу орж байгаа. Удирдагчтайгаа ярьж байгаа тий бас нөгөө тухайн судалгаа хийж байгаа орчин нөхцөллөө мэдээж харгалзаж үзье. Хотод юм уу ямар сегмент донд ямар энэ донд орж байгаа билээ те ямар зорилттой рүү орж байгаа билээ гэдгээ бас бодож судалгааны арга зүйн сонголт маань хийгдэж байгаа. Ялгаагүй бичих процесс энд бас байж болж байгаа. Судалгааны арга зүй тэгээд судалгааны арга зүй дээр чинь ёс зүйн асуудлууд аяг орж ирнэ те ёс зүйн одоо зарчмуудыг нь хөндсөн хэрэгжүүлж эхлэегүй ч гэсэн албар дээр хийж эхлэегүй ч гэсэн дээр яагаад бол тэгж эсээ бичээд хэвлүүлээд хэлцүүлэг өргөж болно шүү дээ. Ийм судалгааны аргаар ийм одоо зорилт төлөвлөрөө ороод ажиллахад ийм ёс зүйн одоо зарчмыг шаардах ийм зүйл гарч ирэх одоо боломжтой байдгийн байна гэдэг өөрөөр хэлбэл ийм одоо дискшнтэй буюу те одоо хэлцүүлэмжтэй ийм өгүүлбэр хэвлүүлэх бас боломжтой болчихж байгаа. За ингээд нөгөө үйл явц бүрдээр бидний нөгөө бичих процесс ингээ ороод ирчихээр эдгээрийг нэгтгэхэд за магадгүй ингээ тус бүрд нь хэвлүүлээд явж исэн бол бүр мундаг л үсттэй бүр одоо чиний ажиглал ерөнхийдөө гараад ирчихэж штэ тий. Ингэж амжааг бол магадгүй энэ бүх одоо нэгээс гуравт дурдсан процессоо нийлүүлж байгаад магадгүй одоо тойм эссе ч юм уу одоо өгүүлэл гэх юм уу тий эдем шинжилгээний бичиг одоо блог пост ч юм уу тий тиймэрхүү эдем шинжилгээний чанартай ийм ажлуудыг хэвлүүлэх эсвэл хурлын илтгэл бэлтгэж танилцуулах ийм боломжууд биднэрт бүрэн байж байгаа. Тэгэхээр иймэрхүү боломжуудыг ашиглаад аль болох бичих процессоо явуулаад хэвлүүлээд байх нь за хэвлүүлэхгүй махэд илтгэл хилцүүлээд тий хүмүүсээс зөвлөмж аваад ингээд ухаад яваад байх нь өөрөө бидний одоо нөгөө диссертац бичих үйл явцад маш ихээр хөнгөлнө гэж хэлэх гээд их хэмжээгээр хөнгөлнө бүр. За юу докторийн ажлын яг одоо бичих бүрэлдэхүүн хэсгийг хэдүүлээ нэг харахад би номын сонгоо ухаж байгаад манай нийгмийн ухааны сургуулийн одоо түгээмэл манай нийгмийн ухаанд ашиглагдаж байгаа докторийн ажлын энэ одоо бүрэлдэхүүн тий бүтц ямархуу байгааг харсан. Ерөнхийдөө дараах бүтцээр бичигдээд нөгөө саяны бидний ярьсан сэдвийн судлагдсан байдал онол арга зүй судалгааны үр дүн хэлцүүлэг энэ бол үндсэн бүлэгтэй бүлэг юм уу одоо хэсгүүдийг оруулаад тийм ингээд дотроо мэдээж энэ маань жижиг одоо дид сэдвүүдэд олон болж задардаг шүү дээ та мэдээж байгаа тийм. За ингээд номзоо хавсар бүхий ингээд одоо бүтээлийн хуулбар илрүүлэх шалгуураар гарсан одоо ийм одоо бүрэлдэхүүн хэсэгтэй ажлыг одоо магистр докторийн судалгааны ажлын үр дүн хүлээлгэн өгч урна гэдэг 2020 онд журмаар жишээ нь батлаад өгчихсөн байх жишээ. Тэгэхээр оюутнууд байна одоо энэ бүрэлдэхүүн хэсгээд агаад бүрэлдэхүүн хэсэг болгон дотор юу бичигддэг билээ гэдгээ өөрсдөө сайн ярьснаар мэдж байгаа юм чинь тий. Тэгээд одоо бичих процессаа эхнээс нь эхлээд явах юм. Бас яг нэмж хэлэхэд дэлгэрүүлээд харахаар голдуу 3 бүлэгтэй бичихэд манай нийгмийн ухааны сургуульд бол докторийн ажлыг бүлээн зөвшөөрөөд багш байна. Энэ нэг шинэ орж ирсэн
одоо бичих процесстэй холбоотой тийм бидний бичих процесс явж байгаа юм чинь энэтэй холбоотой нэг шинэлэг шаардлага юу вэ гэхээр энэ Thomson Reuters-ийн индекс тийм буюу эсвэл Scopus бүртгэлтэй ийм сэтгүүлд одоо нэг өгүүлэл хэвлүүлсэн байх гэсэн шаардлагыг сүүлд одоо шинжилсэн байдлаар энийг оруулсан байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө бас бидний нөгөө бичих процессыг сүүлд нь бүгдийн сууж агаад нөгөө тийм ичээнд орж бичих биш та явц дундаа бичээд хэвлүүлж явах ёстой юм шүү гэдгийг одоо пүүшилсэн тийм одоо энийг одоо хэрэгжүүлэхэд тус болохоос биднийг бас хөөрхөн түлхсэн ийм шаардлага байгаа. За тэгээд энэ юутай индекстэй сэтгүүл хэвлүүлэхээс гадна одоо тэнхмийнхаа юм уу сургуулийн хэмжээнд дотоодын эсвэл гадаадын эрдэм шинжилгээний янз бүрийн сэтгүүлүүдэд бас эрдэм шинжилгээний ажлаа хэвлүүлсэн байх эсвэл зохиогч байгаа эрдэм шинжилгээний хуралд оролцож хэлэлцүүлсэн байх гэсэн шаардлагууд бол хэвээрээ байж байгаа. Яг төгссөн сургуулийн хувьд бол их олон сургуулийн жишээг мэдэхгүй учраас яг өөрт хамгийн ойр жишээ гэвэл энэ судалгааны ажлын бүтцийг батлуулах гэдэг энэ генетик сургууль дээр байсан. Энэ процесс надад хэвтэйхэн санагдаад байсан. Судалгааны ажлын бүтц буюу нэг аутлайн тийм бидний бичих гэж байгаа бүтцээ эхлээд хурлаар ороод батлуулчихаар өөрөөр хэлбэл бидний нөгөө докторийн ажлын жанжин шугамыг батлаад өчөж байгаа тийм. Тэгэл эннийхээ дагуу одоо би ажиллаа хийх юм байна. Тэрэндээ удирдагдаад нөгөө төрөний судлагдсан байдлын тойм арга зүй сонголтын чинь бүгдээрээ бүтцтэйг уялдаад явчих болохоор бүтцээ мэдээж өөрчлөн тийм бид нар шиг гадаадын оюутан бол тэгээд ямар нөхцөл байдал юм байгаа гэр бүлээр явсан чинь би нэг буруу тооцчих явахшаа энийг би бүтц дээр өөрчлөмөр байна гэвэл мэдээж бүтцээ өөрчилж болно. Гэхдээ дахиад нөгөө том эрдмийн зөвлөлийн хурлаар орж бүтцээ батлуулж байгаа. Тэгээ ингээд яг батлуулаад авчихвал яг биднэрт бас болохгүй юм биш те. Энэ манай ихтэй сургуулиудад удирдагч багштайгаа ярьж байгаад бүтцээ батлуулах бол зарим сургууль дээр баг бүр одоо журманд нь орчихсон бүр хатууд ихтэйч явж иж магадгүй. Тэгэхээр энэ бүтц батлуулах гэдэг хэдий чанарын одоо тийм индуктив судалгаач гэсэн нэг бүтцээ батлуулаад авчвал бас биднэрт нэлээд одоо нөгөө дэм болохоос процесс байдаг юм байна гэж бодсон. 5-8 бүлэгтэй бичигдэн хамгийн муутай 5 Thomson Reuters-ийн индекстэй сэтгүүл багтаа 2 одоо үйл хэвлүүлсэн байх. За тэгэнгүүт Австрали сурж байгаа найзаасаа сонирхож асуулаа таны сургуульд ямар байд юм бэ? Бичих үйл явц талаас нь хийж өгөөч гэдэг. Тэгэхээр үгийн тоо 80,000-аас 100,000 буюу өргүүлээд үзэхээр энэ нэг 270-аас 320 хуудастай байхад өргөлөл одоо хүлийн зөвшөөр өгөх болж юм гэж үзэхтэй. Энэ нь ялгаагүй бас нэг 5-8 өргөлөг болж задах юм байна лээ. Тэгээд энэ гадны сургуулиудад байдаг нэг онцлог бол энэ нөгөө хэвлүүлсэн өгүүллийн үр дүнгээр хамгаалах боломж байгаа тийм нөгөө defense by publication гэдэг өөрсдөө нэлээд хэвлүүлсэн өгүүллийн үр дүнгээр хамгаалах буюу одоо нөгөө Thomson Reuters индекстэй сэтгүүлд магадгүй 2 юм уу 3 өгүүлэл хэвлүүлчихсэн бол энэ одоо хэвлүүлсэн ажлынхаа одоо чанарлаг байдлаар би шууд хамгаална гэсэн одоо үг болж тарж байгаа тийм. Тэгэхээр нөгөө өгүүлэл хэвлүүлэхийн нөгөө ач холбогдол энэ дээр бас гарч ирээд байгаа. Бидний нөгөө бичих процесс эрт эхлүүлэхийн ач холбогдол ингээд байнга халуунттай гарч ирээд байгаа. Яг хэвлүүлсэн өгүүл болгоны чинь юу гэдэг тоогоор нь хөөгөөд за чи юугаар те нөгөө хэвлүүлсэн өгүүллийнхээ үр дүнгээр хамгаалж байгаа юм байна. Одоо нөгөө public defense буюу те нөгөө нээлттэй хамгаалтыг хэрэггүй байна гэж бас үзэхгүй. Тухайн хэвлүүлсэн өгүүллийн эрдэм шинжилгээний оруулж байгаа хувь нэмэр тэр хэр өндөр вэ? Хэр одоо чанартай бүтээлүүд хэвлүүлсэн бэ гэдгийг зөвлөл ярилцаж тогтсны үндсэн дээр энэ хүнийг одоо хэвлүүлсэн өгүүллийн үр дүнгээр хамгаалуулъя гэдэг шийдвэрийг жишээ гаргадаг байх. Ийм одоо жишээ байсан. Тэгэхээр яг бид нар хэдийгээр иймэрхүү юу шаардлагаараа явахгүй ч гэсэн нөгөө бичиглэлийн хувьд бол та бүхэн маань одоо саяны те одоо ярьсан энэ үе шат болгон дээрээ тэгэхээр анхаарал бичих процессыг эрт эхлүүлээд явуучвал бие дэх амар болох нэ гэж хэлэх гээд байгаа. Миний яриа жоохон богинохон болох гээд байна. Сүүлийн слайд ч те бичиглэлд ерөнхийдөө анхаарах юм дээр за би энэ дээр улаанаар бичсэн. Энэ
анзаарч байгаа зүйл юу гэхээр ерөөсөө чиний бичсэн ажлаас таны бичсэн ажлаас уучлаарай юу хамгийн ихний одоо хамгаалтан дээр чинь асуух асуулт ерөөсөө энэ улаанаар бичсэн. Ерөөсөө энэ бол яг асуун бүр яг баттай хэлэхэд та нарын хамгаалтан дээр одоо хамгаалж амжаагүй байгаа бол шүү дээ тий сууж байгаа хүмүүс нь чинь одоо таны ажлын эрдэм шинжилгээний үнц нь одоо мэдлэгт оруулж байгаа хувь нэмэр юу вэ? Та тэрийг нэг товчхон хэлдэг. Гэл ерөөсөө яг ихний асуулт ингэж орж байгаа. Тэгэхээр эхнээсээ процесс болгон дээр, үе шат болгон дээр бичээд нөгөө түрүүний ярьсан нуршуу биш те тодорхой анализтэй, аналитик шин чанартай бас хөвлүүлсэн одоо те иймэрхүү ажлуудтай байгаа бол дээр нөгөө нэг түрүүний нөгөө gap олох буюу те судлагдсан байдлын тоон дээрээч би орон зайг нь мэдж байгаа онл 100% ч миний ажил бол онцгой би бол тэр хоосоо орон зайг олж би тийшээ орж тоглож чадсан гэдгийг бичиж чадсан гэдгийг мэдсэн учраас энийг бол хэлэхэд амархан болчихно тийм бид нарт энэ ажлынхаа үнцийг хэлэх. Тэгэхээр дахиад хэлэхэд бакалавр магистрийн ажлаас ялгаатай нь ерөөсөө докторийн ажлын үнц нь ерөөсөө л энэ эрдэм шинжилгээний чанартай байдгаараа л ялгарна шүү дээ бид нар. Ямар учраас бид нар докторант болоод докторийн ажил хийж байгаа вэ? Энэ бол эрдэм шинжилгээний ажил байх. Тэгэхээр энэ асуулт бол зайлшгүй орж ирэх учраас тэр нөгөө сая дахиад давтаал хэлэх гээд байгаа юм нь gap дээр үндэслээд тий оромзой дээр үндэслээд би ямар хувь нэмэр оруулахаар чармаад байгаа юм бэ? Хичээгээ BCB өнөөдөр хүртэл тэрийг чадсан бол бардам хэлэх тий одоо хамгаалтан дээр бардам хэлэх одоо ийм ач холбогдолтой байгаа бичиглэл ихнээсээ одоо зөв явсны одоо үр дүн гэх юм уу энэ үе шатн дээр гарна тий. Тэгэхээр эсвэл онл практикийн ач холбогдол чинь юу вэ гэсэн асуулт бас орж ирдэг тий. Онл практикийн ач холбогдол юу? Ялгаагүй адилхан эрдэм шинжилгээний үнцийн мэдлэгт оруулах хувь нэмрийг арай өөрөөр асуугаад байгаа юм шүү дээ тий. Чиний ажлын онл практикийн ач холбогдлыг чи юу гэж бодож байна вэ гэж асуу. Энэ бол ерөөсөө захын яг одоо эрдмийн зөвлөлийн асуулт. За тэгэхээр өөртөө бодох нь те би нөгөө нуршуу стилээр бичсэн үү аналитик буюу анализтай байдлаар би бичлүү гэдгээ бас энэ үе шатнд эргээд харах хэрэгтэй болж байгаа тийм. Одоо яалтчгүй бидний нөгөө нэг их холоос хөөж бичдэг энэ арга бол яалтч ингээл гарч ирээд л юм л. Өөрөө ирэхгүй гарч ирээд ингээд бичээд байдаг. Тэгэхээр нөгөө азар манай багш жишээ нь амар тийм нөгөө нуршуу бичгийг үзэн яддаг гэх юм хүн таарсан. Өгүүлбэр болгон дээр за энэ арчилсан хувьсгал чинь чамд ямар хамаатай ингээд жишээ нь тийм. Тэгэл болсон. Чиний ажил дээр яг ямар хамаатай ингээд. Нэг хамаагүй тэгвэл надад хас гэж жишээ тийм. Би ч бас нэг жоохон хууцын тооноо бодвол бас нэг жоохон арчилсан хувьсгалаа бичиж байгаа нэг 300 хуудас илүү гарчмаар л байна шүү дээ. Үгүй тэгэхээр бол үгүй тэр өгүүлбэр болгоноор нь харна зурна. Өгүүлбэр доторх үгийг харна. Энэ үг яагаад энд явж байгаа юм? Яагаад энэ үгийг бичсэн юм бодохтой юм? Ямар учраас орсон юм? Би ийм учраас би ингэж оруулсан юм аа. Энэ бас нэгдүгürt миний одоо тийм нөгөө би native одоо speaker биш тийм миний их хэл биш учраас магадгүй түүл хас гэж бодож шин. Ингээл түүл энийг яагаад ингэж бичсэн? Энэ өгүүлбэр энд хамаагүй. Зөвхөн хамаатай өгүүлбэрийг бичих гэж одоо шахаад байдаг. Энэ гадны багш нар ерөнхийдөө ихэнхийнх нь арга барил бас тийм байхаа гэж бодод байна. За тэгээд нөгөө сургууль болгоны бичвэрийн шаардлага байж байгаа тийм. Манай дээр бол одоо APA 6, 7 энтрээр бичгэд боловсруулалтын зөвшөөрөлтөд болж ийн гэд яваад байгаа. Тэгэхээр та димэн сурж байгаа бас сургуулийн бичиглийн шаардлага одоо ямар шаардлагыг тавих юм байна тийм. Chicago хэмээн. Тэгэхээр тэрийг мэдээж чанд дагна. За энэ 4, 5 дээр дурдсан зүйл болохоор энэ сүүлийн үед аяг ажиглагдаж байгаа. Та мэдж байгаа дөө гадны индекс үзүүлэлтийг ашиглаж бид нэр аяг судалгаа хийдэг. За одоо юу гэдэг те нөгөө бид нар ч аяг дуртай шүү дээ. OECD-ийн орнуудад ашиглагдсан одоо юу ч үгүй ийм мундаг индекс те ийм мундаг тест ч гэх юм те. Ийм үзүүлэлтээр би шууд Монгол руу хөрвүүлээд судалгаанд ашигласан юм аа гэж. Тэгээд баг одоо тэрэндээ ингээд бүр амар ихтэй байдаг. Шууд ашиглана болно гэдэг бүр ингээд те. Тэнгүүтээ монголоор өгж байгаа нөгөө гадны нэршлүүд нь уншихаар бас хаяа буудаггүй ойлгогддог. Яг юу хэлэхээр юу руу оруулаад явцсан бэ гэдгийг.
энэ дээр нэг жишээ нэг одоо таатай жишээ гэх юм уу хүрээлэн дээр шүү дээ. Санаанд оглоо өнгөрсөн 2-3 жилийн өмнө юм байна. Хүрээлэн дээр судлаачид нийлээд social exclusion гэдэг ойлголтоор жишээ нь бид нар судалгаа руу орсон. Би бас social exclusion руу орсон. Тэгээд Монгол руу яаж болох вэ гэдэг хэд хэдэн удаагийн хэлцүүлэг бид нар ковидын үеэс юм байна. Саналаа ковидын үеэс. Тэгээд онлайнаар хэлцүүлэг хийгээд одоо хэдүүлээ яг л орчуулган дээр нэг баймаар байна. Монгол хэл рүү яаж хэлүүл энэ үг хэвтэйхэн буух вэ? Судалмаар байна. Огт энийг одоо судлахгүй бол бас тэ бид нар болохгүй байна. Цаг хугацааны бас яг одоо нэг таймли гэж ярьдаг шүү дээ, тэ. Цаг хугацааны асуудал байна. Ингэж хэлцэж байгаа бид нар нийгмээс тусгаарлан орхиодох явдал билүү үзэгдэл гэдэг дээр тогтсон. Нийгмээс тусгаарлан орхиодох үзэгдэл. За тэгэхээр яг одоо энэ нэршлэрээ энэ судалгаараа орж байгаа хүмүүс минь, судлаачид минь анхаарад энэ үг хэлгээр хэдүүлээ явъя. Тэгэхгүй бол монгол хэлэн дээр нэг янз янзар тэ одоо буудаг. Одоо жишээ нь би миний өөрийн заадаг хичээл дээр олон нийт community ордог. Олон нийт гэдээ ярихаар нөгөө public relations бол явчихдаг. Олон нийтэд харилцаал тэ одоо юу билээ олон нийтэд харилцаалбууд олон байгууллагуудад байгаа шүү дээ. Тэгээд бид нар олон нийтийн хөгжил төвшил community development буюу олон нийт гэдээ ярихаар жишээ нь ингээл тэ одоо холдох юм өсөл байдлыг үүсдэг. Тэгэхээр индекс үзүүлэлтүүд ашиглаж бичихтэй магадгүй нөгөө Монгол нэршил дээр бас анхаарч бичих явцдаа сайн зөвлөгөө авч хэлцэж ингэж явна юм шиг үлээ. Тэгэхгүй сүүлд нь бас юм орон тэ ойлгомжгүй байдал үүсэх. Ийм зүйл. За энэ сүүлийнх дээр нь докторийн судалгааны ажлууд дээр энэ за зөвлөмж дүгнэлт гэдэг хэсэг яаж байгаа тийм зөвлөмж боловсруулах гэдэг. Одоо за зөвлөмж докторийн судалгааны ажил юм чинь мэдээж том л байх баг тийм их л мундаг том зөвлөмжийг эндээс хүн одоо хүлээлттэй байх гэдэг юм тийм зөвлөмж боловсруулахдаа тэгтээ хит анхаарал нөгөө эрдэм шинжилгээнийхээ өнгө хэсэг алдагдуулаад өөрөөр зөвлөмжийн чухал юм уу чиний ажлын эрдэм шинжилгээний үнцийн чухал гэдэг хүртэл бараг асуулт тавихуц ажлууд байхаар харагдаад байдаг. За зарим ажил жишээ нь одоо нэг тийм манай Монголд хэрэгжиж дууссан бодлогын үнэлгээ одоо бодлого хөтөлбөрийн үнэлгээ гэж үгтэй юм тийм тэр дотор баг нэг альтер онлайн дээр ярихдаггүй юм тийм одоо хөтөлбөрийн үнэлгээ аятай ч юм шиг тийм одоо бичсэн бичиглийн одоо юуны хувьд ч тийм бичвэрийн хувьд ч тийм тиймэрхүү. За эсвэл одоо за тиймэрхүү зүйлүүд зөндөө байдаг. Одоо эсвэл юу гэлээ одоо тэр салбарт ажиллаж буй ажиллагчдад тулгамдж буй өнөөгийн нөхцөл байдал шийдвэрлэх арга зам гэсэн жишээ нэртэй докторийн судалгааны ажил бол жишээ зөндөө байдаг. Айгуу тийм түгээмэл нэр юм шиг байна. Эсвэл юу гэлээ одоо юу ч байдیں۔ Одоо тэр асуудлын судлагдахын асуудалт энэ гэдэг тийм тэгээд арчгаас нь уншихад ерөнхийдөө нэг тийм практик шинжтэй юм шиг шууд тэгж харагдаад байна. Бичиглийн хувьд практик шинжтэй зөвлөмж боловсруулалтад илүү анхаарсан юм шиг. Тэгэхээр бодлого боловсруулж байгаа одоо бодлого боловсруулж байгаа хүмүүс маань одоо юу гэдэг те бидний хамгаалсан ажлыг аваад уншаад зөвлөмж хэсгийг хараад үнэхээр тэр бодлогын дизайн боловсруулах үе шатанд оруулаад явж ивэл сайн л хэрэг. Гэхдээ бас тэр болгон хамгаалсан ажлын зөвлөмжийг уншаад шууд бодлого болоод гардаггүй юу гэдгийг бас хэдүүлээ яг одоо бодит байдал дээр бодох хэрэгтэй юм шиг. Тэгэхээр би болвол миний хувийн бодол юу вэ гэхээр эрдэмтлэг чанар нь нэгдүгээр байх хэрэгтэй. Эрдмийн өнгө аяс нь нэгдүгээр байх хэрэгтэй. Энэ бол яг тэр докторийн ажил. Докторийн судалгааны ажил бол эрдэм шинжилгээний ажил байх хэрэгтэй болохоос биш. Одоо юу гэдэг хит одоо тийм нэг практик зөвлөмж боловсруулахад хитрхийг цав заваа зарцуулаад яана одоо зөвлөмж боловсруулах юу бичих вэ багшаа гэл те. За нөгөө OECD-ийнхаа нөгөө орнуудаа харъя. Скандинавын орнуудад ингэт юм байна. Тэр улсуудад ингэт юм байл шүү дээ. Шууд тэр зөвлөмжүүдийг ч юм уу те одоо бичдэг ч юм уу жишээ. Манайд наалдах ч юм уу, гүр ч юм уу, хэрэгтэй ч юм уу, гүр ч юм уу. Ийм жишээ нь зөвлөмж боловсруулахад хит их цаг бас зарах одоо энэ магадгүй бас нэг тийм хувь судлаачийн одоо юу гэмдээ анхаарах зүйл гэхээсээ илүү баг бидний хитэд сургуульд байгаа докторийн судалгааны ажлыг тэр бичих одоо нөгөө энэ бүрэлдэхүүн хэсэг дотор өөр асуудал баг шүү. Бүрэлдэхүүн хэсэг дотроо дүгнэлт санал зөвлөмж гэд оруулж харчин
энийг одоо тий докторийн ажил юм чинь би амар мундаг одоо юу гэдэг бодлогын түвшний зөвлөмжийг би гаргах ёстой гэж л одоо хүн яа штэ хүлээж авна штэ тий би бол бакалавр гэдэг юм шүү дээ магистр гэдэг юм шүү. Тэгэхээр миний зөвлөмж мундаг байх хэрэгтэй. Тэрэнд бас нэг давхар бид нарт нэг юм бичиглийн хувьд бас санаа зовох энэ дээр цаг өрөх ийм зүйл гарч ирж байгаа. За тэр тэгэл манай бакалаврын ажил дээр энэ шаардлагатай шүү дээ. Бүр тэгж ярил. За чиний юу ингээл тий чиний судалгааны ажлаас гарсан дөрвөл зөвлөмж юу вэ гэх жишээ. Одоо нууцгүй бид нар тэгэл яадаг шүү дээ. Асуудаг жишээ бакалавр дээр магистр дээр ч тэр тий. За тэгэхээр ийм л зүйлсүүдийг л өнөөдөр та бүхэнтэйгээ хуваалцъя гэж бодсон. Тэгээд асуулт байвал хэдүүлээ цаг байгаа юм чинь тий. Би нэг 40 минутанд л ярьсан юм байна. Цааш нь үргэлжлүүлээд дэлгэрүүлээд асуух зүйл байвал хэдүүлээ чөлөөтэй ярилцсан. За. Сонирхолтой ажил хийсэн баярлалаа. Өөрийнхөөс шинжилгээ судалгааны ажлынхаа явсан туршлагаас хуваалцсан таатай байна. Би зөвхөн одоо эхэлж бичиж эхлэх гэж байгаа. Эхэлж яаж байгаа учраас бүх мэдээллүүд надад сонирхолтой авштай тийм санаанууд бас орж ирсэнээ баяртай байна. Тэгээд тодруулж асуух юм гэх юм бол эссе бичүүлэх эрдэм шинжилгээний өгүүлэл бичгтээ одоо яаж хандах уу, ямар одоо өөрийнхөө туршлагатай үндэслэх юм, ямар бодлоод яг зарим хүмүүсийн яриа бол өгүүлэл бичүүлэх тухайн одоо сэтгүүлийн редакцийн одоо шалгуурыг хангасан тийм өгүүлэл нийтүүлэхэд их төвөгтэй байдаг. Хэдүүлээ одоо хинт хандаж өгөх үү, яаж авах уу, сургуулаараа дамжуулах уу, эсвэл гинээр дамжуулж явах уу, өөрөө шууд хандах уу гэдэг энэ чиглэлийн мэдээлэл бас өгвөл байна. Баярлалаа. За тий хэрэгтэй асуулттай бас л бидний бичвэртэй холбоотой юу би хувьдаа яадаг вэ гэхээр тухайн нөгөө сонирхсан сэтгүүлийнхаа эхлээд тэр тухайн сэтгүүл дээр хэвлэгдсэн ажлуудыг нэг сүүлийн 2-3 жилээр шүүгээд миний бичсэн өгүүлэлтэй төстэй ажлууд байна уугүй юу гэдгийг эхлээд шүүгээд харчдаг. Яг нэг өмнө нь тэрийг мэдэхгүй ингээд сабмит хийх буюу явуулчаад тэгээд таны ажил одоо манай сэтгүүлийн тэ одоо юм ч үдийн зорилго юунд нийцэхгүй байна уучлаа гэдэг буцаагдал тэгээд тэр чинь бичих гэж өчнөө процесс болцоод ахад фейл болно гэдэг чинь хэцүү шттэ тийм бүтэн жил зарцуулагдаж байгаа юм ихэд яг ингээд нарийн тоолох юм бол нэг өгүүл гарахад жил болдог тийм жил хагасч байж магадгүй. Тэгэхээр чин за тэгвэл ямар ингээд бодож байгаад би бол сүүлийн үед тэгдэг болсон. Тухайн сэтгүүлийнхаа яг сүүлийн тэр ядаж 2 жилийн ч юм уу хэвлэгдсэн материалуудыг харж агаад хэрвээ миний бичсэн өгүүлэлтэд эсвэл бичих гэж байгаа өгүүлэлтэд яг адилхан гэх юм уу төстэй сэдв байж байгаа бол тэгэл ерөөсөө тэр сэтгүүлийг шууд орчмоор юм шиг санагдаад байна. Яг тэгэхээр ойлгомжтой уучлаарай энэ чиглэлээр одоо ажлууд хэвлэгдсэн таны ажлын онцлог чанар харагдахгүй байна. Өөрөөр хэлбэл нөгөө түрүүний бидний энд ярьсан нөгөө gap буюу нөгөө орон зай эдийнэ дүүрчихсэн энэ чиглэлээр нэлээх одоо өгүүлбэр хэвлэгдсэн байна. Таних өөрөөр хэлбэл нөгөө санаа давхарж байгаа учраас бид нэр дахиж хэлмээр. Яг Монгол штэ энэ ч өөр штэ би Монголд хэлсэн штэ гэдээ бас нэмэргүй те жоохон үзэхэд бас нэмэргүй тэгээд нэг буцчихвол хэцүү. Бүхэл нөгөө бичиглийн стайлыг дахиж өөрчилж ээж дараагийн сэдвээр болчихно. Тэгэхээр нэг эхлээд сэтгүүлээ судалчмаар санагдсан. Яг таны асуулт болохоор бас нөгөө бичих өгүүлэл бичихтэй бас юу харах вэ гэж бас асуусан нь тий. Сэтгүүлд хандхаас өмнө тэрэн дээр болохоор яана тэр чи одоо амар олон процесс юм байна гэхгүй. Юугээ судалгаа хийцэн байж таарна тий. Та хэлүүлэх гэж байгаа юм чи мэдээ судалгаа хийцэн байж таарна. Анализ сайтай тэгээд тэрийг одоо бүр ингээд хэвлүүлэхэд бэлтгэсэн байж таарна. Тэгэхээр чинь яг тухайн тийм байна. Дахиад сэтгүүлийнхаа юуг харах юм байна. Би бол сэтгүүлийнхаа дахиад стил бичвэрийн одоо нөгөө тий одоо гайдлайн гэж цаадал чинь тавьчихж байгаа шүү дээ. Тий 10% яаж бичих вэ? Зохиолчдод зориулсан одоо 10% зөвлөмж гэж тавьсан байгаа тий. Тэрийг нь харж байгаа гэх бичин тий.
одоо ямар хэсгүүдийг жишээ нь байхыг шаардж байна тухайн сэтгүүл те. За түгээмэл байдаг хэсгүүд бол мэдээж оршин шаардна. Тэгээд одоо тухайн орны онцлогийг дурдсан тэр research context буюу ямар орчин те нөхцөл байдал ямар зорилт бүлгийн дур судалгаа хийсэн тэрийгээ дурдахыг шаардна. За судалгааны арга зүй онолын үндэслэлээ дурдна. Тэгээд нөгөө те finding хэсгийг буюу судалгааны үр дүн танилцуулна. Тэгээ хамгийн гол нь нөгөө нэг discussion буюу та үүгээрээ энэ судалгаагаа яг юу хэлэх гээд байгаа вэ гэдгийг одоо дэвшүүлсэн, тэгээ санал дэвшүүлсэн, одоо эсвэл шүүмжилсэн ч юм уу тэр зүйлийг гаргасан хэсэг байх гэдэг бол нэг ямар ч үсэн манай нийгмийн ухааны чиглэлийн сэтгүүлүүдээр ерөнхий хайрцаг нэг энэ дид хэсгүүдийг оруулсан байх нь шаардлагатай шүү. Тэгээ бичиглэлийн хувьд бол яг саяны ярьдаг одоо энэ нуршуу байхыг бол ямар ч сэтгүүлүүлийн зөвшөөрөхгүй. Ямар ч сэтгүүлээр юм байхгүй. Бидний нэг сэтгүүл буцаагддаг нэг шалтгаан бас энэ байгаад ах шиг байт юм. Хамааралгүй эсгүүдтэй нуршуу өөрнөө өгүүлсэн анализ багтаа гэдгээр бас бид нар ингээд аюух олон улсын сэтгүүлээс буцаагдаад ах шиг мэдээж л. Семинар өдрийн мэдлэгээ маш сонирхолтой мэдээлэл байна. Ихний хилцүүлэлтэд орцоо байгаа. Тэгээд надад бас санаа авах маш олон зүйлүүд байлаа. Тэгээд жишээлбэл нэр дээр дүн шинжилгээ, хэрэгжилтийн үнэлгээ гэсэн ойролцоо өгнөөс харахаар алийг ч муу гэдэг тавьчихмаар энэ хуулийн хэрэгжилтийн үнэлгээ ч юм уу эсвэл энэний хэрэгжилт гэдэг тавьчихмаар ижил төстэй өгнөд дүн шинжилгээ, хэрэгжилтийн үнэлгээ гэсэн өгнөд байгаа гэдэг. Энэ дээр одоо ялгаа нэг нөгөө хамгаалалгүй аюул гардаг ба тийм бас дараагийн юм ямар нэгэн шинжилгээ ч юм уу хийгүүтээ тэндээсээ буцаагаад яг нөгөө таны хэлдэг шиг зөвлөмж ч юм уу ямар нэг юм гаргах гэдэг аахгүй. Яг тэрнээ бас ач холбогдол гэж бодоод байсан чинь нэр нөгөө эрдэнэлэг шинжээ магадгүй мартаад гол зөвлөмжөд илүү анхаарах гэдэг юм шиг. Тэгээ миний сонссноор докторийн түвшний ажил нэг бол онол санал гэсэн байгаас шинэ онол эсвэл шинэ дизайн эсвэл шинэ загвар авах гэдэг байна. Тэгэхээр ямар нэгэн тийм гаргалгааг биднээс шаардах юм байна. Тэрээ гэхдээ яаж хийвэл бас оновчтой байх вэ? Эхний хилцүүлэлт ороход би нэг тийм загвар гэдэг үг авсан гэсэн гоё юм шинжилгээ хийгээд юм загвар санал болгоно гэсэн чинь тэр загварыг заавал ингээд туршаад батлаад тэр ажиллана гэдгийг чи өөрөө батлах хэрэгтэй. Тэгэхээр тодорхой цаг хугацаа шаардна гэдгээс энийг эргээд хараарай гэсэн. Тэгэхээр энэ дээр одоо ямар үг магадгүй одоо арга зам ч юм аа өөрөө хэлээд болох арга гэдэг юм. Тэгээд нөгөө түрүүнд энэ ордоос асуусан гадагшаа ирэх хүмүүстээ ганцаараа өгчүүл зүгээр өсөө заавал багшаа өдөртөж багшаараа ирэх юм болоод багшаараа явуулах зүгээр болов гэдэг. За ингээд гураас. Яна тэр ихний тэр нөгөө үг сонголтын дээр бол уучлаарай би яг хэлэхэд надад бол яг хэцүү байна. Тэрийг бол өстө өдөртөгч багш чинь тэгээд тэр хилцүүлгээр оруулж байгаа тэр одоо тий одоо бүрэлдэхүүн шийдэж чамд зөвлөх болоо гэж бодоод байна. Тэгэхээр би яг шинжлэхгүй одоо тий дүгнэхүйгийн одоо яг аль нь зөв байж болохыг нөгөө цаад контекстыг мэдэхгүй учраас бол хэлж чадахгүй байна. Хоёрдугаарт нь болохоор юун дээр зөвлөмж хэсэг дээр юу гэж асуулаа уучлаарай юу байсан юм уу эсвэл нэг тийм ямар юм үрдэн гаргаад байгаа. Тий загварыг миний бодлоор чи заавал батлах албагүй шүү дээ. Ажил энэ одоо болохгүй юм байна. Монголд энэ хэрэгжих боломжгүй загвар байна гэдгийг бас гаргаж үзүүлвэл илүү одоо баг юу тийм шүү. Тэ юм дээр заавал батлахтаа бас сонирн биш. Бид нар одоо юу гэдэг манай тэнхимийн бас төлөөлөлд ирсэн сууж байна. Бидний хамтраад ажилласан ажлууд дээр гарсан нэг ойлгосон зүйл юу байсан бэ гэхээр бид нар нэг судалгаа хийхээр яагаад чи нэг тийм эергээр батлаад бичвэл айгуу тийм таатай тийм мундаг үр дүн гаргацсан юм шиг мэдрэмж төрөд идэв. Энийг ингэж Монголд ингэж судалсан чинь ийм байсан гэхдээ ингээд аюу гой ингээд нэг зүйлийг баталж байгаа тэр одоо үг өгүүлбэр нь бас айгуу онцгой онц байх юм шиг ойлгоод байсан. Эсвэргээрээ finding is a finding гэдэг нэг үг байгаа. Чиний судалгааны одоо үр дүн л бол үр дүн. Тэгээд угаасаа одоо юу гэдэг Монголд тэр загварыг ашиглаад болоогүй бол яах вэ? Тэр чинь чиний л үр дүн. Тийм би ингээд яасан чинь одоо магадгүй тоон судалгаа би ийм батлнаа гэд би гипотез дэвшүүлсэн байсан байна харин батлагдаагүй.
энэ Монголд бол энэ загвараар ажиллавал ийм эрсдэлтэй харин ч бүр ийм хэцүү байдалд орох юм байна шүү гэдгийг гаргаад үзүүлчихвэл тэр өөрөө чиний судалгааны л үр дүн баггүй. Үр дүн бол үр дүн. Тэгэхээр заавал юу гэдэг нөгөө эерэг үр дүн байх шаардлагагүй. Тэр итгэлэл бид нар чанарын судалгаан дээр явж байгаа бүр фейлтэй тий бүр судалгаа нь бүр нураад энэ болсонгүй. Энэ судалгаа маань яач вэ гэдэг ийм нөхцөл байдал үүссэн. Үүсэнгүүд тэгэл яахтай одоо фейлдсэн юм чинь тэрийгэл бичиж та тэгвэл болоогүй. Яагаад болохгүй байсан шалтгаануудаа харин бичвэл дараагийн эрдэм шинжилгээний ажил хийж байгаа хүмүүс илүү одоо сургамж болох юм байна. За тэгвэл одоо тэ failed одоо юу ч үгүй lessons learned гэдэг бичдэг штэ тэ сургамж одоо тэ бидний алдсан алдаа гэж яагаад бичсэн ч болохоор байгаад байгаа. Тэр нөгөө загвар дээр зөвлөмжтөр бол тийм би өөртөө чинь санал нэг байна. Тодорхой барьж авсан онлынхоо хүрээнд гэхдээ хэцүүдээ одоо ер нь орчин үед тэр нөгөө судлагдаагүй орон зай, судлагдаагүй үлдсэн салбар ч юм уу нэршил, салбар ойлголт байхгүй болчихлоо шүү. Тэгэхээр бид нэр ингээл бүр ингээд амар онцгой онлын нээлт хийн гэж бол ер нь бол худлаа хэцүү. Тийм болохоор юу гэдэг тухайн ашиглагдж байгаа онол дотор жижигхэн ч гэсэн одоо сэжүүрээс нь барьж аваад тэрийг тестлээд уралдаж үзээд арай өөр талаас нь арай өөр байж болох л одоо загварыг би ингэж хөндлөөл гэдэг гаргачихад ер нь докторийн ажлын үнцэн гараад ирнэ гэж би боддог шүү дээ. Бүр одоо онцгой бүр ингээд патент одоо авах ч үгүй юм бүр тийм онцгой нано одоо тийм юу гэдэг те сансрын энэ сүүлийн үеийн ийм одоо ололт биш бол шүү дээ. Бүр тийм онцгой ололт биш бол нийгмийн шинжилгээнд бол бидний тэ салбарт бас харцсан хэцүү бүх юм ингээд судлагдчихсан мэдсэн одоо бүх талаас нь олдсон магадгүй тэ ийм байх учраас бас gap хагаад тэрэн дээр зөвлөмж боловсруулаа бичих гэдэг бас хэцүү. Тэгэхээр бол ухаа онлоос аваад 10 сая бол тийм бичгтэй л явж байна. Сайн дэстэй чинь яас дүн хийдэг учраас хэвлэсэн шүү дээ. Энэ хоёр зүйлс сайн эхнийхэн тэр сэдв судлсан байдал дээр тойрон хэвлэлэн хийдэгсэн. Тэр таймыг өөртөө зориулж хийж гэнэ эсвэл олон нийт зориулж хийж гэнэ үү? Нийтэд бас тийм мэдээлэл хүчтэй хийж байгаа тийм. За хоёр дахь нь онлын тухай хэлцүүлэх их орж байгаа хэцүү хэрэгсэн шүү дээ. Энэ нарийн онлын сэдвэр Монголд бол тийм хэцүү зүйл болдог. Одоо гадаадын хэцүү онлайн тийм энэ яг хэвлүүлж байгаа нь бол яг өөрт чинь хэрэгтэй те дараа нь хэвлүүлсэн юм чинь диссертацийнхаа нэг хэсэг болгоод оруулж штэ. Энийг бол аль ч ямар ч сургууль дээр татгалзахгүй гэдэг дээр бол би бүрэн итгэлтэй байна. Гадны ч байна уу, манай дотоодын их сургуулийн ч байна уу. Шууд нэгд хэвлүүлсэн материал бол өөрийн нэг хэсгээ болгоод хэвлүүлчихнэ. Хоёрдугаарт нөгөө бас нөгөө академик аудиенс буюу нөгөө эрдэм шинжилгээний ажлыг чинь сонирхоод унших хүмүүст бас хэвлүүлжүүл энэ маань хэрэгтэй те. Судлагдсан байдлын тоймыг тэр олон хүн хийгээл, бичээл, хэвлүүлээл байхгүй штэ те. Тэгэхээр бас зарим нэг хүний ажлыг хөнгөвчлөөд өмнөөс нь ингээд судлагдсан байдлын тоймоо гаргаад хэвлүүлж байгаа кредитээ одоо та авах болохоос биш бас нөгөө үр шимийг нь хүртэх хүмүүс цаана зөндөө байгаа учраас хэвлүүлжүүл бас хид хэдэн давхар ач холбогдол байгаа. Тэр онлайн хэлцүүлгийн хувьд бол үнэн би тантай бүрэн санал нийлэн бид нар бас саяхан ярьж байсан бид нар ч гэсэндээ манай Монгол Улсын сургуулийн хувьд ийм нэг онлайн хэлцүүлэг маш бага зохион байгуулдаг. Сүүлд өнгөрсөн жил манай философийн тэнхимээс Камюгийн номны нэг номон дээр би санахгүй яг аль номон дээр нэсэн бэ? Номыг барьж аваад тэр номыг тойрсон одоо за онлайн гэх юм уу те ер нь хүн яаж ойлгож байгаа вэ гэдгээ ярилцах хэлцүүлэг зарласан чинь суух суудлаа олдохгүй оюутнууд битүү шалааран шахаад суугаад ингээд ханаар нь ингээд тойроод тэр ангийг бүр ингээд бүчээд бүр маш тийм халуухан хэлцүүлэг болоод өнгөрсөн. Тэгэд ерөнхийдөө оюутнууд бүр ингээд айгүй цангацсан байт юм байна. Хэрэгцээ нь өндөр байт юм байна. Бас их сонирхт юм байна гэдгийг өнгөрсөн жил тэнд суугаад бас бодож ирсэн байхгүй. Тэгээ яг тиймэрхүү хэлцүүлэг бол бид нэр үнэхээр хиймээр зохион байгуулмаар
хэрэгцээ өндөр байдаг. Яг үнэндээ бид нараас тэр болгонд зохион байгуулаад өдөртөө аваад явхад жоохон учир дутагдaltaй бас юу дутуу байгаад байгаа юм. Тийм та тэрийг яг л олж харсан байна. Одоо жишээ нь онл арга зүйн хилцүүлэг гэдэг энэ 2 дугаар дурдсан. Энэний хүрээнд л уг нь хийгтгэл ажлын хэлмэг байгаа. Тийм тэгээд нэгэнт ийм байгаа юм чинь тэгээд одоо яах юм гэлтэй юм шүү дээ. Тэгээд яг ер нь цаашдаа бидний нөгөө одоо тийм багшилж байгаа бидний анхаарах хэрэгтэй нэг чиглэл ийм болчиход байгаа юм. Тэгээд тэрийг хөндлөлтөө тэгээд одоо нэг юу болтлоо онл арга зүйн хилцүүлэг нэлээд өргөн хүрээнд онлын ийм мундаг ийм суурьтай явагддаг болтол бас бусад боломжуудыг мэдээж ашиглах хэрэгтэй те цагаалтахгүй төрний хэлдэг тэр олон улсын өөрийнхөө судалгааны чиглэлээр нөгөө фри онлайн гэж дандаа тийм онлайнаар төлбөргүй янз бүрийн хилцүүлгүүд өөрийнхөө салбар чиглэлийн ассоциац холбоо тийм сургуулиудыг ингээд өөрөө одоо нөгөө захиалагчаар тийм юугаар гишүүнчлэлээр хэлсэд орчуулсан үнэгүй хилцүүлэг зөндөө явагддаг юм чинь тийм бас тиймэрхүү зүйлээс үр шимийн өртөжл байх хэрэгтэй. Зяасан байна баярцгаа. Сайн байна уу? За баярцгээс нэг асуулт асуусан юм байна. Оршил баярцгийг хоёр хүмүүс их холоосон дэршгүй шүү. Антын усуулаас хийе. Оршилтай өчнөө цаг. Тэгээд баярцгийн хэлсэн сая зүг судалгааны нөгөө бүрийг тодорхойлох маш чухал асуудал. Эндээ би бол одоо яс бахараад ихний нэг хэдэн жил бол судалгааны асуудлыг тодорхойлох нэлээд байна. Энд дээр бас юу яах юм бэ? Судлаач би супервайзер өдөртөж багш нэлээд чухал үүрэг үүсдэг юм байна. Яг одоо би ерөнхийдөө зэвэ мэдээд за энэ хүрээнд ийм асуудлаа гэж юу ч томьёолж болж байгаа. Асуудал за яг юу бичихгүйгээд ямар асуудал хөөж бичихгүй гэхээр томьёологдсон хэсгээ мэдэхгүй учраас ингээл тэр тэгжээ энэ ингэжээ гэдэг баах юм хийсэн. Хоорондоо уялдаа болоо байхгүй. Тийм болчтой гэл. Тэгээд тэр асуудлыг ингээд томьёолж гаргаж ирнэ гэдэг бол зөвхөн өөрийн асуудал биш. Бас уул нь өдөртөгч багш юу сайн тусч өгч чиглүүлж өгстэй юм хэлээ. Надад нэг асуудал юу байсан бэ гэхээр манай өдөртөгч багш яг миний мэрэгжлийн багш биш болсон. Би ингээд философийн чиглэлээр хийх болоод эхэндээ би нөгөө шашны судалгаа хийгээд очсон чинь нөгөө чи бол шашны хүн биш философоор хийгээд ингээд уцаа философоор болсон. Энэ бол нөгөө багш чинь шашны чиглэлийн илүү судалгаа мэддэг болохоос философийн асуудал сайн мэдэхгүй учраас намайг бол чиглүүлж чадхаа болж байгаа байхгүй. Би өөрөө одоо хамаг асуудлаа шийдэх шаардлага. Тийм учраас ингээд асуудлаа томьёолохын тулд за энэ чинь юу ийм асуудал чинь нэлээд судлагдсан наач судлагдаагүй тийм ингээд юу н асуудлаа томьёолох зүгээр гэх. Тэгэж чиглүүлж өгөх нь их чухал юм байна. Тэгээс үүнд би энэ миний чиглэлийн судалгаагаар одоо янз бүрийн мундаг судлаач ийм ээж. Би нэг ийм асуудал судлаж байгаа. Энэ дээр та нэг юу гэж бодож байна. Ингээд ингээд асууж байгаа нэг нэлээд томьёол бий болгож ирж байгаа байхгүй. Тэгээд тэрийг томьёолчод байж бүр өшөө тодорхой болох хэрэгтэй юм байна. Тэгжиж яахгүй бол нөгөө нэг асуудлаа гүйж явхад бидний ерөнхий болчихлоо хамж баах юм ярих хэрэгтэй болчихсон. Тэгээ асуудлаа томьёолцсны дараа одоо стратегийн лидерчээр юу гэдэг юм чинь гарч иж байгаа. Ямар асуудал гарч ирдэггүй гэхээр яг ямар бүтээлүүд нь судалгаанууд нь яг үндсэн миний одоо судалгааны гол одоо тулгуур бүтээлүүд болох бай онлын асуудлууд болох. Ямар нь одоо юу гэдэг юм бас нэг хамруулж авах хэрэгтэй судлаачдын үнэлгээд байх хэрэгтэй. Гэдгийг би өөрөө бас шийдэхэд зорж байгаа. Яг энэ чинь хилээд өгөх юм ерөнхий за энэ хүрээний юм шүү. За энийг хийж ингэж шүү. Тийм учраас одоо энэтэй холбогдуулаад нэг асуулт асуух. Одоо танаа супервайзер тийм ээ. Яг лидерчүүд юу ч ярих юм байл шүү. Судлахаас өмнө бүх материалаа судалсан байх хэрэгтэй гэсэн тийм асуудал болж байгаа. Яг бүх судалгааныхаа мэдлэг уншаад тэгээд судалгаа хийсэн. Юу гэж судалсан юмаа судалж бичнэ гэсэн үг тийм. Тийм. Тийм учраас ревю гэж бүгдийг ингээ уншаад ингээд тайлбар за энэ асуудал үнцээ гэсэн тэгэхээр нөгөө судалгаагаа үшээ хийчихээ тэгээд ревюг хамгийн сүүлд нь бол хийх ёстой асуудал юм шиг харагдаад байна байхгүй. Тэр дээр одоо танай багш чи яаж тусалж дэмжлэг болж ирсэн бэ гэж.
яа гадны юу хин шиг нэр юу барцнаас амантай шиг заавал нөгөө асуулт асуухгүй бас өөрийнхөө туршлагаас солилцоо те хилээд тэгвэл бас их илүү бас сонирхолтой байна шүү. Та бүхэн тэрийг бас бодоорой. Юуны яг гадны оюутнуудын тэднэрт байдаг нэг эрхчлөлтэй нэг эвтэйхэн юм нь юу гэхээр нөгөө болохгүй л удирдагчаас олчдаг тий. Та тэрийг мэдж байгаа. Тэрэн дээр бол нэг хин нэмзэглээд байхгүй болохгүй бол одоо би удирдагчаас олмоор байна гэдэг төсөлт өгөөд нэг гомдол саналгүй хүн шиг удирдагчаас олж болж байгаа. Тэгээ манай Монголын нөхцөлд бол бас эвгүй штэ. Хэцүү те. Ерөнхийдөө нэг тийм жоохон персонал юм болоод явчихдаг те. Яагаад ч удирдагчаас болоод байгаа хувийн асуудал байгаа мó юу ч үгүй те гэж жоохон уяатай хэцүү. Тэр тохиолдолд одоо хэдүүлээ нэгэн л Монголынхаа нөхцөлд ярьж байгаа юм чинь нэгэнт олдсон удирдагчтайгаа хэрхэн сайн ажиллах вэ гэдэг дээр л гэхээр одоо хичээх хэрэгтэй болчихж штэ тий. Манай удирдагчийн хувьд бол яг чиний удирдагчтай төстэй нь ерөнхийдөө нөгөө ийм докторийн ажил учраас докторийн төвшөнд чи сурах гад ирсэн хүн бол үдий зэрэгтэй хайлт одоо уншилт тий бичлэлтийг чи өөрөө хийсэн байх хэрэгтэй. Би чамд ерөөсөө тийм илдэг юм хэлмээр байна. Нэг хоёрдугаарт би танай Монголын контекстыг мэдэхгүй сайхан тийм үгээр нөгөө ам хаадаг тий. Би танай Монголыг сайн мэдэхгүй учраас чи өөрөө ингээд ядаа судалтаа гэдэг. Тэгэхээр нөгөө нэг оюутны өөрийн нөгөө бие даах чадвар аягүй чухал болоод явчихж байгаа. Яг саяны хэлсэн шиг ямар өчнөө юм уншаад тий судлах гад байгаа судалсан сэдвийнхаа судлагдсан байдлыг өөрөө буцааж уншиж хагаад за багшаа би ер нь ийм юм оллоо. Ийм нэг гэп байх шиг байна. Би ийшээ орж ингэж ажиллавал та юу гэж бодож ийн вэ гэд хэдийнэ юм олчоод орно гэхээс биш юу ч олоогүйгээр чи над дээр битгий ирдээ цагийн гарц гэдэг. Нэг тиймэрхүү л багш байсан. Тэгэхээр яг манай Монгол багш нар бол харьцангуй зөөлөн шүү дээ. Гайгүй шүү дээ. Бараг цуг сууж байгаа хаяа бичээлтэй цагийн тулчул хөрхи шүн мөн хамт номын санд суугаад бичээд хүртэл суудаг багш нар байж л байдаг бидний дунд. Тэгэхээр бас тэр нэг соёлын ялгаа харьцангуй өөр байдлууд бас байж л байна. Зөвчлэр зэгчлээ. Манай хүрээлэн дээр цааштай сууж байгаа баяртай байна. Нүнийх нь оюутнуудын хувьд манай докторийн оюутны бакалавр Монголын жишээгээс харахад хамгийн тусламжтай сэдвийг сонгож явах гэж байгаа би тэгээд нэг сэдвээ сонгоод явчихдаг. Хамгийн хэцүү юм нь онлайн гаргах юм байдаг. Тэгээд харахад заавал зөвхөн уншсан байх ёстой байхад тэр үеийн бол уншилтын байхгүй. Тэгээд өөрийнхөө судалгааны жишээн дээр онлоо яаж тодорхойлж авсан бэ? Би юу юм тий. Онлоотыг авсан бэ? Би ч одоо хамгаалал 3 жил өнгөрцөн байна. Буцаад бүгдийг ингээд буцаагаад хөөж ийн. За нөгөө нэг бас тусгаарлал авах гэдэг байдал руугаа бол орсон. Нилээн төөрсөн би бол тэр Монгол судлал руу орж таарсан гоо Монголын гэр оролттой холбоотой судалгаа болохоор тэгвэл Монгол судлаачид юу гэж энэ хэсгийг судалсан байсан. Өргөө байх үед ямар байсан, хүрээ болоод юу болсон ч гэдэг юм ингээд нилээн өргөн орох хэрэгтэй болсон. Би бол аягүй бүдэрч аягүй төөрсөн антропологийн онол руу орсон ашигласан capacity to aspire гэдэг уучлаарай Монгол руу орчуулж чадахгүй байна. Ападурагийн одоо нөгөө Сэний Амартай Сэний залгамж гэх юм уу одоо скуулийн тэр чиглэлийн ийм юу онолч нийгмийн онолч хүн байсан. Одоо Нью-Йоркийн сургуульд багшилдаг ийм онолч хүн байсан. Тэрний антропологийн онолыг авсан, социологийн онолоодаас авсан. Нийгмээс тусгаарлагдсан орхигдох байдал нөгөө social exclusion маань орж ирсэн. Өөрчилөлээ бүлэг болгон дээр арай өөр зүйл орж ирсэн. Нэг бүлэг дээр маань тэр юу орж ирсэн антрополог, нэг бүлэг, хоёр бүлэг дээр маань социолог орж ирсэн. Сүүлийн бүлэг дээр маань бүр public administration-ийн нийтийн удирдлагын одоо тэр нөгөө street level bureaucracy гэдэг Lipsky гэдэг нэг судлаач юм, онолч юм. Ном гаргацсан хүн гэдэг. Тэрний ажил орж ирсэн. Тэгээд яг нөгөө салбар дундын судалгаа гэж өөрийгөө аягүйх орж зоосон гэх юм уу. Тэгэд яг ашигласан нь бол энэ одоо 3 холбоо ирсэн. Тэгээд энэ 3-ыг одоо тэгэхээр нөгөө түрүүний хэлээдсэн. За тэгвэл чиний хувь нэмэр юу байсан бэ гэдэг дээр би юу гэж хэлсэн бэ гэхээр ийм 3 салбарын одоо саяын дурдсан 3 онолыг
синхрониз хийх гэж үзлээ гэж одоо би хэлсэн хамгаалтан дээрээ. Синхрониз буюу ингэж хоршуулж яаж ашиглаж болох вэ? Нэг нь нэгэндээ ямар хамаатай байсан бэ? Нийгмийн шинжилгээ ухаан угаасаа одоо нөгөө blurred буюу ингээ те одоо холилдсон те ямар салбарууд юу гэдгийг чи антропологч шүү яа манай антрополог руу ороод байгаа юм шиг тийм үү. Тийм зүйл байхаа болцсон шүү дээ. Тийм болохоор одоо энэ онлуудыг нэгтгэхэд энэ дундаас би ямар дүгнэлт гаргаж болох вэ гэдгийг аминдаа харах гэж оролцсон гэх юм уу. Гэтэ яхаа салбар дундын гэдээ явчихаар жоохон тэгжил нэг өөрийгөө ингэж яа гэм бэл. Айгу ороод юм бэл. Яг нэг салбараа бариад социолог нийгмийн ажил гээд яг тэр салбарынхаа чиглэлийн онлыг бариад явуул бас арай бие дамар байх. Тэгтээ нөгөө яг нэг салбарынхаа юу гэдэг одоо манай нэг л онлоо одоо жишээ би нэг л онлоо би social exclusion-ээр л явна юу гэдэг нийгмээс тусгаарлах хөтөлбөр онлоор л явна гэсэн бол магадгүй хизээч надаас 7 чаптар гарахгүй байх байсан баг. Тэгээ бодхоор нэг юм ангэл те ороогоо би хичнээн задлаа үлээ те тэрийг бичээд өргөжүүлээд байхгүй л байх байсан баг. Тэгээ бодхоор бас жоохон нэг олон онлуудыг уялдуулж үзэх гэж оролдвол бас зүгээр л. Заавчлаа. Энэ чат GPT гэдэг нэг юм. Энэ чат GPT-ээр ашиглаж байна. Бид нэр бол бидний бүтээлийн ясан шүү дээ шүү дээ. Өөрөөр маш нэр. Одоо энэ чат гэсэн сош ерөөсөө байн чатаар урангуулж байгаа байхгүй. Одоо өөрчлөн бол 3 шиг бидний жилийн бүтээлийг ясан шат тэр үгцэн чатаар урангуулж байгаа гэж тайван юу бичиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ маань одоо хэцүү хайбд зуршил мөнөө буруу юм. Энийг бидний одоо ингэ цаашаа энэ диссертац бичээд дуусна бид тусалж юу энэ талаар ярьж байна. Өөрөө бас чат орж ирэх бол гэж тийм бодсон. Докторис намайг бичиж байх үед юу гараагүйсэн. Гараагүйсэн. Тэгэл тэр чинь 23 оны 1 сар байхгүй яг өдийд би хамгаалж байсан байна. Тэгэхээр тэр үед байгаагүй. Тэрнээс хойш бол одоо ер нь бид нар зогтох газар болчихлоо шүү дээ, тий. Зөв яаж зөв ашиглаж өөртөө хэрэгтэй байдлаар хэрэглэх вэ гэдэг л асуулт үлдчихэж байгаа шүү. Түүнээс шир би бол хэрэггүй гэж бол хэлж чадахгүй. Тэртээ тэргөө одоо сүүлийн хэвлүүлэх гэж байгаа 2 зүгэл дээр бол юу ашигласан? Ашигласан бичгтээ. Тэрийгэ гол нь нөгөө яг үнэн зөвөр тухайнтай нөгөө сабмит хийж байгаа юунда гадны сэтгүүлдээ дурдахыг одоо шаарддаг болсон байгаа сэтгүүлүүд. AI хэр экстенсив буюу ямар хүрээнд та ашигласан бэ? Аль хэсгүүдээр ашигласан бэ? Тэрийгэ үнэн зөвөр дурдна гэдэг. Уусаа цаадуул чинь нөгөө шалгачиж байгаа шүү дээ. Тийм болохоор бид нар тэрийг одоо юу гэдэг их сургуулиудыг, эрдмийн зөвлөлийг тэр одоо сургуулийн хамгаалуулж байгаа зөвлөлийг хуурах одоо боломж бид нарт байхгүй. Тэгэхээр үннээ дурдаад зохих төвшөнд болов ашиглах болно гэж бодод байна. Одоо чухам яг ямар үе дээр ашиглах вэ гэдэг дээр би бол санал нэг. Одоо жишээ нь яа гэм бэ тэр олон артиклуудыг уншуулъя л да. Бацуулъя л да тий. Сэдвийн судлагдсан байдлын томыг би 50 одоо өгүүлэл даунлоод хийсэн байгаа бол бүгдийн тэнийг бүрчлэн уншдаг байсан үе чинь одоо бас цаг зав хэмнээд биднэрт ингээд нэлээд юу хийгээд өгч штэ тий анализ хийгээд өгчин базаад өгчин яаж ч самри буюу юу товчлол гаргаад өгч штэ бүр анализ хийхгүй магад чи зүгээр товчлоод өгөө гэж товчлуулж авчаад миний бодлоор товчлуулж авчаад анализ хийлгүү жоохон бүр ингээд бүр юм чинь бүр ингээд тий чиний докторийн ажлыг бүр аваа явчих магадгүй тийм чинь зүгээр самри хийлгүүлчихэд тэрнээсээ өөрөө ёстой нөгөө нэг гапа олох орон зай хаа байна хин юу гэж ярьсан байна, юу гэж бичиж судалсан байна гэдгээ өөрөө анализаа хийх зүгээр юм шүү. Тэгэхээр ашиглуулахгүй ч гэж одоо тийм яриа байхгүй. Ер нь цаашдаа яаж эвтэйхэн ашиглах вэ гэх, яаж зөв ашиглах вэ, ёс зүйтэй ашиглах вэ гэсэн л асуултыг гаргаж байна. Тий, суртахуун багаар тий. Ёс зүйн зөрчилгүйгээр
Стратегис штаб ажиллаа. Тэгээд таны ярианы хэд гарсан маш олон research paper-ыг ингээд татаад тэр дотор өөрөөр хэлбэл одоо жишээ судалгааны ажил хэрэглэх их сурвалжийн талаар байсан байна. Одоо жишээ судалгааны зөвлөлтийг холбоотой айлт маш олон ийм paper-ууд гарч ирсэн. Тэрнээсээ ялыг чанартай гэж үзээд судалгааны ажилд орох юм. Ямар тийм эрдэм шинжилгээ бүтээлүүдийг чанартай гэж үзэх юм бэ? Энэ яг нөгөө гадны сургуулиудын тогтоодсон ч юм уу те ер нь хандлага жишг нь юу байгаа гэхээр нөгөө WOS нөгөө Web of Science тий Thomson Reuters нөгөө Web of Science WOS гэдэг нэг хайлтын систем байгаа. Бидний нөгөө сурж байгаа сургуулиуд дээр биднэрт ч бас нэг үе бодвол нөгөө хэдүүлээ чи accessтэй болсон байгаа шүү дээ тий манай Moslab юу нөгөө онлайн санал руу орохоор юун дээр хэвлэгдсэн нөгөө эрдэм шинжилгээний ажлуудын саналд чөлөөтэй бид нар оюутан багшгүй бүгд орчиж байгаа. Тэгээ тэндээс нөгөө шүүхээрээ яг нөгөө өөрөөр чинь хэлж байгаа асуулт гарч ирв. Тэгвэл WOS-тэй индекс дээр буюу Web of Science эсвэл одоо нөгөө Thomson Reuters те эсвэл нөгөө Scopus индекстэй чанартай буюу одоо ранк өндөр те Q1 энэ төр яриад байгаа ранк өндөр сэтгүүл хэвлэгдсэн материалуудыг тэгвэл шүүж авч иш татаж хэрэглэе. Энэн дээр бас тэгтээ нэг юм аргаантай зүйл гардаг нь яагаад заавал WOS Thomson Reuters гэж эднэрт ингэж бид нар даваа талыг олгож явах хэрэгтэй юм. Судалгаа бол судалгаа. Одоо жишээ нь манай би айгүй олон Монгол их сурвалжууд иш татаж оруулсан. За тэрэн дээр нэг сэтгүүлээс тийм хариу надад ирж исэн. Энэ их сурвалжуудыг чинь бид нар ойлгохгүй юм байна. Кирилл дээр бичигдсэн ийм юм байна. Энэ ямар хүний бичсэн ямар их сурвалжуудыг бид нар баталгаатай сайн мэдэхгүй учраас тийм reliable буюу тийм баталгаатай сайн мэдэхгүй учраас та эднийг өөрчилнө. Үгүй яагаад ашиглаж болохгүй гэж энэ манай Монгол судлаачдын гаргасан Питон гаргасан ийм судалгааны ийм бүтээлээ бүтэн ном тогтмол учраас би эднийг та нарт одоо өөрөөр хэлбэл орчуулж батлах шаардлага байхгүй. Энэ бол манай улсад баталгаатай их сурвалжууд тооцогддог. Тэрийг ярахаар нөгөө сэтгүүлээс орж ирж байгаа нөгөө нэг юу хянагч нар те сэтгүүлийн өгүүлэлээр бидний өгүүлэлийг хянаад 1 2 3 хүн хянаад буцаагаад алдагийн мэн те одоо засах зүйлүүдийн мэн бичээд буцааж байгаа шүү дээ. Тэдний комент болгоныг авах албагүй байдаг тэгээд бодохоор. Зарим нь одоо Монголыг мэддэггүй, ойлгодгүй жишээ нь тиймэрхүү зүйлийг тавьдаг. Энэ их сурвалжуудаа өөрчил. Одоо жишээ нь юу гэдэг чинь те WOS-тэй Thomson Reuters одоо юу ч байдیں۔ Тийм одоо индекстэй бүтээлийг тааш татчих гэдэг юм. Үгүй бид нар нөгөө argue хийх буюу тэрэн дээрээ байр суурин дээрээ бас зогсож болно. Юу гэсэн үг вэ? Энэ одоо манай мундаг судлаач хүн самбуугийн бүтээлээс биш татсан. Энэ дээр бол би энийг бол өөрчлөхгүй гэж хэлэх бид нэр бүрэн хэрэгтэй. Яг нэг тийм жишгэн нэг тийм жоохон юу гэмтэй нэг тийм давуу талыг тэр юун дээр олгосон. Тэр нэг индекстэй те сэтгүүлүүд дээр олгосон нэг тийм систем одоо л яг ингээд ноёрхоо давуу байдал аваад яваад байгаа юм бол энэ тэгэхээр сүүлийн одоо юугаа даана гэвэл хандлагын даана гэвэл тэгэл яалтчгүй тэднэрээс л чухлээс л За нэг асуулт асуугаад баг тэгээд өндөрлөг шиг өөрсдөө байсан. За ревюгээр ирчлээ. Үндсэндээ асуулт асууж тэгээд миний нэг асуулт бол анх нөгөө докторийн болчиход очихдоо зөв яг бичиж байгаа. Одоо ингээд бүтээлийн таймыг хийжлээ, бүгднүүд ингээд хийчихээд бичиж байгаа юм багш. Аргументаа гаргаж ирээ. Байж байгаа аргументаа гаргаж ирээ гэдэг тийм. Тэгэхээр яг үндсэндээ бол би анхлаад очсон бол аргумент гэж юу ч яриад байгаа. Яг юу гэдэг байна. Тэгэхээр тэр нөгөө нэг аргумент жишээг хийлээд хөө тэгээд уураас таах бол тийм маш чухал баярлалаа гэж. Тэр нөгөө аргумент дэвшүүлэх өөрөө бидний бичих процесс дээр зайлшгүй одоо орж ирдэг бас нэг бидний нөгөө уламжлалт манай Монгол сурсан бичиглийн арга гэх юм уу хэлбэрт тэр болгон байдаггүй юу юм гэж би бас анзаарсан. Тэр аргумент гаргана гэдэг нь тэр нөгөө бичиж байгаа жишээ гэвэл за жишээ нь сүүлд ямар төвшүүлсэн бэ гэхээр өгүүлэл дээр бичсэн нэг өгүүлэл дээр одоо за манай гэр оруулыг би бас зарим сэтгүүл дээр ревю хийгээд өөрөө ревюер уншаад сууж хахад
илт одоо юу гэдэг ислам гэдэг те бичсэн гадны судлаач байдаг. Одоо ислам буюу Зүүн Азийн те орнуудад нэлээд байдаг одоо за Латин Америкийн орнуудаас байж байгаа фавела гэдэг нөгөө одоо дипүц чүгжөөгүй ядуу буурай те одоо хачин зовсон зүдэрсэн одоо орчинтой одоо өөрөөр хэлбэл хүний амьдрах орчин нөхцөл бүрдээгүй орчныг ислам гэдэг байгаа шүү дээ те та хэд мань мэдж байгаа. Тэгэхээр ислам гэдэг хэд хэдэн гадны судлаач жишээ нь тэгж бичсэн байгаа юм. Тэгээд тэрийг одоо уншуулж байгаа юм. Одоо тэрэн дээр жишээ нь бидний одоо Монгол судлаачдын бичиж байгаа өгүүлэлтээр гаргаж байгаа аргумент юу гэхээр гэр хороолол одоо өрөндийн барууны судлаачдын одоо та бүхний мэдэх ислам бол огт биш юм аа. За тэр бол нэг аргументын жишээ юм уу гэж миний санаанд орж байна. Яагаад вэ гэхээр тэгээд өөрөө аргю хийх хэрэгтэй те тэрийг нотлох хэрэгтэй. Яагаад вэ гэхээр дараах одоо те justification буюу зүйлээр хувь судлаачийн хувьд би миний аргумент бол би гэр хорооллыг хизээч ислам гэж хардаг. Энэ бол манай одоо юу гэдэг Монголын те соёл ахуй гэсэн Монгол гэртээ амьдрах бол ерөөсөө буруу зүйл огтхонч биш. Тэгээд ч манай одоо юу гэдэг засгийн газраас бол те гэр хороолд амьдрах одоо амьдрах юм те энэ байдал хүлээн зөвшөөрдөг. Энэ бол хүлээн зөвшөөрөгдөг байдаг те ислам дээр бол хүлээн зөвшөөрөгдөг голдуу газараа булаалгадаг хөвддөг тууддаг иймэрхүү нөхцөл байдал байдаг. Манай дээр бол ийм нөхцөл байдаг учраас соёлын онцлог байдлаас бас харгалзаад ислам гэж одоо бичгээс одоо татгалзаж байна. Энийг өөр өнцгөөс харах ёстой гэж одоо жишээ нь бичвэл тэр бол одоо жишээ нь одоо таны бичгэлийн одоо аргумент хэсэг энэ байдлаар бас гарч ирж болох. Аргумент гэхээр учиргүй ингээл тэ шүүмжлээл одоо юу гэдэг те би ста тийм модернизаци юм Монголд би ирж шүүмжилж яах энэ гэж одоо бич гэсэн үг биш. Тэг өөрийн үнцгийг гаргаж бичгийг хэлээд байгаа аргументтай байна. Баярлалаа. Хэрэгтэй асуулт. За сүүлийн нэг асуултыг аваад тэгээд өндөрлөө. Асуулт байна уу? Өөр асуулт байна уу? За асуулт байхгүй шүү байна. За тэгэхээр өнөөдөр бидний урилгыг хүлээж аваад сонирхолтой яриа та бүхэн бас ихтэй гэсэн гэж бодож байна. Хийж хэлцүүлэг өргүүлсэн баярлалаа багшлаа баярлалаа. За тэгээд бидний зүгээс бас веб-стокшинга юу солоны ажил за хичээл зааж байгаа хичээлтэй холбоод бас сүүлийнхаа үеийн бүтээлийн дээжсээс баригч байна. 근데 тэгээд бүгдээрэнд эрдмийн ажилд нь юу хүсье? Амжилт хүсье. Ийм олуулаа ирж суун гэж би бас төсөөлөө өгөө баярлалаа. За баярлалаа.